Надад энд шар өнгөтэй тэгш өнцөгт байгаа би үнийг ногоон өнгийн дүрлжингээр дүргэж эхэлж байна. Миний чамд болон өөртөө тавьж буй асуулт маань энэ шар тэгш өнцөгтэйг ногоон дүрлжингүүдээ дээр дээрээс нь давхарлахгүйгээр илүү гаргаж давхарлаж болохгүй. Хичнээнээр дүүргэж болохыг олох. Зарцгаая. Бидэнд энд 1, 2, 3, 4 ногоон дүрлжин байна. Үүн дээрээ ахаад хэдийг нэмэх юм байна. Тэгэл би энд нёгийг нэмчихье. Мөн энд бас нёгийг нэмчихье. Ингээд би тэгш өнцөгтөө 5, 6 тэгш өнцөгтөөр дүүргэж эхлэв. Мөн бидэнд бас дахиад нэг том тэгш өнцөгт байна. Үүнийг мөн л адил дүрлжингүүд дээр дүүргэх юм байна. Тэгш өнцөгтийн маань дотор бас хідэн дүрлжин байна. Мөн миний асуух асуулт бол бид хичнээн дүрлжингээр энийг дүүргэж болох вэ? Одоо хийж үзсгэе. Энд байгаа зайнд нь дүрлжинтэйгээ ижил хэмжээтэй ахин нэгийг зурыг. Энд дүрлжин нь ижил хэмжээтэй. Би эхлээд зурчихъя. Тэгвэл бид олоход хэлбэр болно. Ингээд зурыг. Дахиад нэгийг зурна. Одоо харин дүүрсэн болохоор тоолоход бэлэн боллоо. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9. 9 жижиг дүрвэлжин энэ том шар тэгш өнцөгтэйг дүүргэж байна.